Бидний өвөг дээдсээс ирсэн хариуцлага, үр хойчоосоо зээлж авсан үнэт эрдэнэ бол эх орон газар шороо юм. Монгол улсын үндсэн хуулиас 6-гийн 1. Монгол улсад газар, түүний хэвлий, ой, ус, амьтан, ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдэл төрийн хамгаалалтанд байна. Баялагын эзэн улс өөрсдийн баялагын дийлэнх хувийг хүртэх ёстой. Нэгдсэн үндэсний байгууллагын 1962 оны 18.03 дугаар тогтоол. (2009 оны 10 дугаар сарын 6-ны өдөр Монгол улсын засгийн газар Аюухан Майнз болон Rio Tinto компанитай хөрөнгө оруулалтын гэрээг байгуулж, үүнийхээ балгаар л хувь нийлүүлэгчдийн гэрээ хэмээх нууц гэрээг Монголын ард түмнийг төлөөлж Эрдэнэс Монгол компани гадаад түншүүдтэйгээ байгуулжээ. Оюу толгойн гэрээг монголчууд ингэж л ойлгосон. Ер нь монголчууд бидэнд оюу толгойн тухай үнэн хэрэгтэй. Миний өөрийн гүнбат итгэл үнэмшил бол оюу толгойн гэрээ Монголын үндэсний эрх ашигыг хамгаалж чадаагүй. Ер нь их алдаатай гэрээ болсон доо. Саяхан би оюу толгой хуцаа компанийн тайлан үзлээ. Үндсэндээ чинь зээл зуучлагч компани юм байна шүү дээ. Хөрөнгө оруулалтын гэрээгээр монголчуудын гар хөлийг боомлох мэт хийсэн. Татварын орчин, эрх зүйн орчинд тогтвортой байх нэрийдлээр Монголын тал өөрсдийнхөө эрх ашигыг тунхаглах ямар ч чадваргүй болгосон. Харин хувь нийлүүлэгчдийн гэрээг ихчээр хөрөнгө оруулагч өөрийнхөө авах ашигыг гайхамшигтайгаар өсгөх, монголчуудын өв баялагийг цөлмөх мэхийг баталгаажуулж авсан юм аа. Монголын ард түмний баялагийг жинхэнэ эздээс нь алдуур сорж буй эрх зүйн баримт бичиг бол одоо болтол нууц хэвээрээ байгаа оюу толгойн хувь нийлүүлэгчдийн гэрээ юм. Гадаад түншийн маань цаад эздээсээ зээлсэн, эсвэл өөрөөсөө зээлсэн байж болох сая доллар. Түүний хүү менежментийн төлбөр дайвар зардыг шингэн хэд дахин уулж буцаан авах зорилгыг хэрэгжүүлж буй энэ гэрээ хуваарлалт 1.99-ийн харьцаатай болоход тун ойрхон байна. Тиймээс ч чамдын чамддах нууц хэвээр. Үүний эхлэл нь эцэг өвгдөөсөө өвлсөн орд газрын маань баялагийг нэгч төгрөгөөр үнэлээгүй. Тэрч бүхэл хөрөнгө хэлбэрээр гаргаж байгаа 34% зээлээр худалдан авч байгаа нь хааж байдгүй тохиролцоож. Энэхүү хувь нийлүүлэгчдийн гэрээний зохицуулалтаар нэг л өдөрт зөвхөн хүүдэн ойролцоогоор 1,275,000 Америк долларыг бид баялагаараа төлж байна. Дээр нь менежментийн 6%-ийг нэмбэл өдөрт 3 сая Америк долларыг бидний баялагаас суудахсаар байна. Бид ийм хэмжээний хөрөнгөөр ганцхан өдөрт 5 шин цэцэрлэг барих боломжийг алдсаар л. Өөрсдийн баялгаа анханаас нь үнэлж чадсан бол ашигын 34%-ийг үн төлбөргүй, зээлгүй, хүүгүй эзэмших ёстойсон босов. Оюу толгой төслийн зээл нь хувь нийлүүлэгчдийн гэрээний заалтаар улирал тутамд хүүгээс хүү бодох буюу нийлмэл хүүгийн аргаар хүүлэхээр зохицуулагдсан байна. Тиймээс бид ганцхан өдрийн хүүд асар их баялгаа алдсаар байна. Монголчууд бид ийм хөрөнгө оруулалтыг хүссэн гэж юу? Зээлийн хүүгийн үндсэн хоёр төрлийг график дээр дүрслэн харуулъя. За хүүгээс хүү одоо бодох уу? Нийлмэл хүүгийн хүүтэй үед зээлийн өсөлт бол эхэндээ их намуухан өснө. За ингээ хугацааны үе явах тусам улам одоо эрчимтэй гэдэг
өсөх юм байдлаар зээл ингэж өснө нийлбэл хүрдэх тохиолдол. Харин энгийн хөвгөр хүү бодсон тохиолдолд шолон шугаар төрслөгдөнө. За жишээ нь цэвэрхээр төслөд үзүүлэх шолон шугаар явах ёстой. Хэрвээ одоо оруулж байгаа хөрөнгө нь зээл биш хөрөнгө оруулалт байсан бол энд ямар нэгэн хүү бодогдохгүй өөрөөр хэлбэл хэвтээ шолон шугаар ингэж төслөгдөх байна. Тэгээ энэ компанитай бид нэр хамтарч ажиллаад төлөж байгаа төлбөрийг аваад үзэх юм бол 2013 оны эхний хагасчлалын байдлаар нэг өдрийн хүүн 1,275,000 доллар. Сардаа бид чинь 38 сая доллар төлж байна. Жилдээ бодоод үзэх юм бол энэ чинь бүр тагиж өгөх нь дээ. Одоо 400 сая доллар болох нь. Тэгэд ийм байдлаар бид нэр эдгээр цагтаа хандах уу гэдгийг ер нь бүх талаас нь бодож үзэхгүй болох байх юм шиг санагдаж байна. Оюу толгойн гэрээг монголчууд ингэж л ойлгосон. Гэтэл хувь нийлүүлэгчдийн гэрээг хичээг. Бид гадны хөрөнгө оруулагчдыг оюу толгойн гэрээг битгий байгуулаач гэж эсэргүүцээгүй. Харин ашигтай, үр дүнтэй Монголын эрх ашигыг тусгаж байгуулаач гэж хүсдэг. Бид монголчуудынхаа эрх ашигыг асуух эрхтэй. Ажилгүйдэл ядуурлаа оюу толгойн гэрээ байгуулснараа бид шийдэж чадна гэж одоо ч гэсэн итгэсээр л байгаа. Оюу толгойн гэрээгээр олон үйлдвэрлэл ажлын байр бий болно гэж монголчууд бид итгэсэн хэвээрээ байгаа. Гэвч бодит үнэн ямар байгааг та бүхэндээ дэлгэлээ. Энэхүү оюу толгойн гэрээний бодит үннийг Монголоо гэсэн сэтгэлтэй олон монгол ахын дүүст минь хүргэж мэдээллийг дамжуулж өгөөсэй гэж уриалж байна. There's the sound